say so. Didn't even notice. No punches had to roll. You got to keep me focused. You wanna say so. Сайн байна уу? За би өнөөдөр та бүгэнтэй үнэхээр гоё бичлэгээр иргэд уулзж байгаа. Би шопинг хийсэн баггүй. Тэгээд та бүхэнтэй хамтдаа гоё анбоксинг хийвэл их гоё явах гэж бодоод тэгээд энэ бичлэгийг хийж байна. Тэгээд би хувцаа хаанаас эхэлсэн бэ гэхлээр өмнөх бичлэгээр бас гарч исэн. Би Brandy гэдэг аппликейшнд бол үнэхээр дуралцаад байгаа. Ягаад гэхлээр маш хурдан хувцас маань миний гэрт ирдэг. Цахиалал маргааш нь манай гэрт ирдэг. Тэгээд дээрэс нь хувцнууд нь ч гэсэн хямдхан. Тэгээд мөн хямдхан хэрнээ хувцнуудынх нь дизайн, загвар, материал бүх зүйлс нь үнэхээр надад таалагддаг учраас би Brandy аппликейшнийг ашиглаад тэгээд шопинг хийсэн байгаа. Тэгээд бүгдөө хамтдаа анбоксинг хийгээд хувцас хамтдаа өмсөж үзье. За би нийт хэдэн хувцас цахиалнаас сонгохгүй нь юу ч 10 гаруй хувцас цахиалсан. Тэгээд энэ дотор хувцсыг гаргаж үзэн. Тэгээд дээрэс нь цараа энэ бас ингэж ирсэн байна. Нийт 2 удаа цахиалаад ингээд 2 ирсэн байгаа. Энэ аппликейшнээс хувцсаа цахиалж өмсөж байгаа. Сүүлийн үед бол ер нь коронавирус болоод гадуур ч гэсэн нэг яваад ах шаардлага байхгүй. Хүн олонтой газар яваа шопинг хийх шаардлага байхгүй шүү дээ. Тийм болохоор зөвхөн Brandy аппликейшнээс шууд өнөөдөр цахиалаад магаш ирэх хүч рүү орох юм бол шууд хуцаа цахиалаад болчтой байхгүй юу? За. Хамтаа задлаж үзцгээе. Юм задлах юм мөч бүр үнэхээр гоё tie. За, бүгд нэг хамтаа задлацгаая. Хамгийн түрүүнд Томас нь задлах уу, жишээс нь задлах уу? Томас нь. Yes. Тэд үзцгээе. За, хамгийн түрүүнд миний цахиа цахсан. Плаж мөн үү? Мөн байна ба. Мөн чинь хөө. Оо, яптуда. Яа хүрхи юм бэ? Яг миний нөгөө нэг яг зургтай адлах мэн. Яа зургтай адлах. Аа, энд хажуудаа ингэ цахилгаантай мэн. Оо, энэний материал нь бол үнэхээр гоё юм байна. Зуны удирдал яг тохирсон. Тэгээд доороо юм юутай. Бим плазыг нөгөө нэг розагийн өмсөн пластик жоохон төстэй юм уу да гэж бодож авсан хувцсанд нэг байхгүй юу? Ер нь л тааж үн хідэн төвөрөг хідэн оны хилэн нэгэн хямдхан бисны 20 хідэн мянган амт хийсэн. Аа, эхний хувц таалагдчих шүү. Богинохон тийм подвалкон энэ яг юу гэж хэлдэг клаус гэх юм уу подвалк клаус уу им жаахан богинохон тийм мэн гэхдээ уусаа богинохон хувцсанд би дуртай юм чи яг л зург шиг энэ материал нь болохоор нэг тийм жоохон нейлон дуу юм шиг хэрнээ би энд бол нэг тийм амар сонин хуурай тийм хатуу материал бол биш байна. Тэгээд мөрөн дээр ийм юутай зөөл өвчтэй тэгэхээр мөрийг илүү гоё тэгшин гоё харагдуулахад тийм загварын ийм богинохон тийм клаус ээна. За. Надад түр амар хүрхэ харагдсахгүй. Миста хүрхи юм байна арда. Богинохон тав байхгүй юу? Тэнгүүтээ доороо юм юу бүтээ.
유복이는 저희 인게 접수를 좀 썼어. 비약 제니비 제니비 아 들자고 야무 패션 유인들질래데 음식인 비 알았음하고 그때 이날 비실 때 두스테 두스테 임 지희롱이 임 이미트랄때 이임 허브 좀 쓴데슨 데이 비 조금 두스테 임오다 비졌던 인게 스토어 좀 음식이 졌자고요. 이날 미트랄은 날 운행해 거인 운행대 터글슨 현탄 데이 데리슨 임 거이 미트랄때 나다다 운행해 탈렉지 비 조금 허브스노다 성호다 조금 블랙핑키 인게 우이때 음식도 허브스노다 얀즈우린 허브스노딘 저건 돌아가 호스도 찰선 바가 이게 인천 3 호스 It's hot time in New York Getting colder every day And I'm still home Watching leaves fall Hearing footsteps walk away Lately I squeeze both the handles Going 50 down the street Thinking if a car should hit me At least it'll swipe me off my feet Tell me what is going on Are you... 자, 이친구 이제 아, 이 친구 오늘 여기 있어 마크 참 저희로 있었고 자관기 자, 이 마크는 어떻게 이민 맨? 야, 이 존이 녹슬 터글서 인구태? 가도른? 이임 참치 무슨 그슨 이임 솔다르 그슨 이임 님큰 이임 참치 자알 마키는 음식구 도토르는 조개링이 하루 막 음식 무슨 거에 딱 좋지 요런 자켜서 곱슨다서 니 좋다 어떠 선호 곱지르지서 어떠 알았고 요런 북도르 조개시 되게 내려서 미트라든 거에 이렇게 곱슨 드릴 자 아 이임 알코 지수 음 자켜서 봐가 트라스 нь бол үнхий гоё юм. Нэг тийм сонин джинснууд идэж тийм биш. Энэ болохоор юу байхгүй юу? А high waist. Тэгээд им доошоогоо юм тэгшгэн байхгүй юу? Тарбецч биш, нарийнхан ч зүгээр л юм тэгшгэн юм ямар өмд идэг юм болоо гэхгүй. Надад бол бас л таалаг идэж юм. Ер нь таалагдахгүй юм гэж ер нь байхгүй. Жинь хит хилээ хямтан байсан 20 эдэн мянга байсан. Им джинсийг 20 эдэн мянга давна гэдэг чинь бас л хоёр штэ. Дэни болон Джису ийм Джису дээр хүмүүстэй штэ. Тэгээд би дуурайж авсан юм аа. Намайг амар Blackpink-ийг дуурайх дуртай юм уу гэж хүмүүс асуудаг. Яагаад би Blackpink-ийн фэн? Мэдээж ер фэнүүд чинь өөрийнхөө дуртай дуучдыг бас дуурайхыг хүсдэг штэ тий. Тэгээд би гэсэн яг л адилхан дуурайх дуртай. Today's agenda, got the suitcase up in the central Go to room 112, tell them Blanco's hit ya Feel the strangers, if no money exchanges I got these kids in ranges, to leave them niggas brainless All they told is stainless, you just remain as calm as possible Make the deal go through, if not, here's 12 shots We know how you do, please make your killings clean Slugs up in between, they eyes like true lies Kill them and flee the scene Энэ бас нөгөө юу вэ? Плаус. Сон. Чи ямар хүүри юм бэ? Наарта. Гэтэ энэ юу юм бэ? Нэг сул тал нь миний татуур хувцас гэрэлтэж магадгүй юм бэ? Ингээ арьс гэрэлтэж байгаас тийм болохоор татуур нь цагаан мак өмсөж байгаад өмсрөд тоглох байх. Тэгээд би энийг бас Женийг нэг өмссөн хувцаснаас санаа аваад тэгэхээр нэг захиалсан. Загвар нь өөр боловчийг зүгээр л нөгөө нэг харагдах тэр мэдрэмж гэдэг үү. Хувцс нь бол яг адилхан бол биш зүгээр тэр мэдрэмж нэг иймэрхүү төрлийн өмсдөг дүн, иймэрхүү юм байдаг та гэдгээр нь юм төстэй хувцснууд авсан. Энийг цахиллаа. Энэ бас хямдхан бизнес санагдчих. На ер нь бол энэ тий хувцснууд бүгд өөр гоо. How's she feeling? Not too hot. She's not coming in tonight. Gonna stay in bed. Then I guess just you and me will be closing up tonight, huh?
Миний уцалгаар энэ нөгөө нэг плаж би плаж хийсэн баг. 3. Ва ноо юм гоо аня. Би бүрстө хүрхи юм байна. Энэ арай яг би юунд нь дурлаж авсан бэ гэхлээр энэ плажны нэгт мөрн амар гоё. Мөрн юм. Ер нь бол би мөрн юм том хутнаа дэлтүртэй байхгүй юу? Тэгээд дээрэс нь бүсн юм биш байхгүй юу? Карман ингээ хажуудаа юм сурал юм гэсэн. Загвар нэг тийм жоохон содгон санагдаад захиалсан. Тэгээ бүсийн ардуур нь ингэж эргүүлээд ингээ уучих гэсэн. Тролн ч гэсэн үнэхээр гоё юм байна. Үнэхээр гоё. Энэ уцуул надад таалагдчихээн. Энэ яг үнэндээ төхөрсөн. Баяртай. За. Оо, энэ ч нөгөө юу? Цүнх. Аа, энэ Grandy application болохоор бүх төрлийн юм зардаг. Accessory байна, цүнх байна, гутал байна, унтлахын ууцсаа сахуулаад цамц бодоод бүх зүйлийг зардаг. За. Яг нэг тийм яг миний бодсон шиг ирж байна. Petrol нь болохоор тийм литрийн тийм энэ уусаа хямдхан байсан юм аа. Тэрхэн нь болохоор ийм хар өнгийн ийм том зайтай. Энийг одоо энэ хутсан дээр ингээ үүрсэн гэсэн гоё ятгаар. Энэ стандарт тааж. Шипэн гобсо. Гайн. Энэ потолк үсэн. Ороч гэсэн цэглэхэнтэй, дэрэж гэсэн цэглэхэнтэй. Тэгээд доогуурч гэсэн ингэж өмсч болно. Дээгүүрч гэсэн ингэж өмсч болно. Ингээд Пиджаки чинь ер нь ямар ч үйлрэлд өмсч ш нь тий. Аа, бүр үнэхээр гоё материалтай энэ. Яа, бүр ингэ миний төсөөснөөс гоё юм гэж боддоо юм. Ингээдтэй жоохон үнэтэй байсан л та. За им том пиджак их өмсдөг болсон ш тий. Тэгээд энэ бол надад үнэхээр таалагдчих. Хар уутан дотор бүх хувцсыг гаргаад ирлээ. Sorry about last night. Forget it. I understand those things. She only gets up when she's drinking. How's she feeling? Not too hot. She's not coming in tonight. Gonna stay in bed. Then I guess just you and me will be closing up tonight, huh? За, одоо нөгөө жижиг уттай хувцас задлж үзье. За. Хатдахгүй. За, дараа явц. За, энэ болохоор мөн айдаг. Юпок фотолк хоёр хамтаа авцсан. Метрал нь үнэхээр гоё юм байна. Надад бол үнэхээр таалагдчих юм. Ваа. Энэ бас нэг джини нэг иймэрхүү хувц өмсдөг дөө. Шанелийн метрал, овцнуудын метралтай ер нь бол төстэй. Үнэх юм юм байна. 100 болохоор 100 ч гэсэн өмсөж болно. Хавар намж ч гэсэн өмсөж болно. Таалагдчих байна. За одоо хамгийн сүүл явц. Аа. Цуграх уу? Богинохон цуг биш. Тийм. Оо,괜찮은데? Оо, энэ сто хүрх юм байна. Энэ хар. Жохон сэрэв хүн бороо орсон өдөр бол өмсөхөд бол үнэхээр гоё юм байна.
Ингээд та бүхэнд өөрийнхөө сүлээ үе сонирч байгаа хувцнуудаасаа та бүхэнтэй уулзлаа. Талгцсан гэдэгт найдаж байна. Тэгээд дээрэс нь сүлээ үед Овина бит хоёрыг яагаад влого хийх байгаа юм бэ? Сүлээ үед яагаад бичлэг оруулах байгаа юм бэ гэж их хүмүүс асуусан. Овина бит хоёрын амралтын өдрүүдийн цаг юурээс хоорондоо зөрөөд тохирохгүй. Тэгээд дээрэс нь Солонгост борооны үйлрэл эхэлсэн. Тэгээд борооны үйлрэл эхлэхээрээ баян бороо ороод Бусанд хүртэл үер болсон юм байна лээ. Тэгээд удахгүй бороо намжаад эхлэх юм бол би Овинатай хамтдаа гой гой влогуудаар иргэд уулзна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк, subscribe дарахаа мартаа. Бүгдэнд нь хайртай шүү.